Өрөмөн шаргал зүстэй өндөр их номгон хайрхны хаан ингэрт үдсгэлэнд гоо хатан төрхтэй дуин голын хон мандал дээр хиймрийн солонго татуулж хээрийн жавар гал зууланхан байгаа хонгор нутаг баян хонгор сумын зон олны амгалан айлтгаж дэлгэрэх цаг нэвтрүүлгэн энхүү эхлүүлж байна. Нүнжигтэй эрчүүдийн бидэн үзүүрсэн дээлний элдүүр ханхалж сорн гүйцсэн унган лоозны цаанаас сэргэлэн бүсгүйчүүд донжтой мшээгээд хиймэрлэг байна хонгор нутгийн зон олон минь. Дуу хууртай, шүлэг наадгаатай, амжилт бүтээлтэй, ариун их туршлагатай хийж бүтээх их ажил дүүрэн 60 настайгаан золгож байгаа баян хонгор сум анх 1957 оны 7 дугаар сарын 23-ны өдрийн 115 дугаар зарилгаар Баян хонгор аймгийн төв Баян хонгор хот хэмээн байгуулагдаж байсан түүхтэй. Тухайн үед 900 гаруй өрх 4500-аад хүн ам бүхий 320-той галууд сумын төвд байгуулагдаж дараа нь 1961 онд Төвийн голын хойд захад төвлөрчээ. За телевиз үзэн суугаа эрхэм үзэгч Монгол түмэн та бүхэндээ сар шны мэндийг ахин дахин айлтхан дэвшүүлж мэдчилж байна. ТV8 телевизийн уран бүтээлчд бид сар шны одоо энэ жилийн нэвтрүүлгүүдийг Баян хонгор аймгаас та бүхэндээ бэлтгэн хүргэсээр байгаа. Баян хонгор аймгийн Баян хонгор сумын олон сайхан одоо малчтын олон сайхан одоо ард иргэдийн олон сайхан одоо эрхэм хүмүүсийн бас халуун талаа ярилцлага сайхан мэдлэгээ ажил хөдөлмөрийн сайхан тэр бүтээл бүхний дээжээс та бүхэндээ хүргэсээр байгаа юм. За энэ удаагийн нэвтрүүлэг маань дэлгэрэх цаг нэвтрүүлэг маань Баян хонгор аймгийн Баян хонгор сумын за шаргалжууд 8 дугаар багийн сумын сайн малчин Отгон Баатаргаас инхүү та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдөр манай нэвтрүүлэгт дэлгэрэх цаг нэвтрүүлэгт маань оролцож байгаа. За тус сумын төр захиргааны удирдлагууд болон за тус сумын одоо албан хаагчид, малчид гээд олон сайхан эрхмүүдийг бас өнөөдөр бид энэ нэвтрүүлэгтээ онцолж урилгаар ингэж өрн оролцуулж байна. За тэгээ юун төрөнд бас дэлгэрэх цаг нэвтрүүлгийг маань одоо хийхэд бидэнтэй хамтран ажиллаж тийм ээ одоо байгаа. За тус сумын одоо удирдлагууд, тус сумын одоо баг тийм ээ айл өрх та бүхэндээ сар шны мэндийг одоо үзэгч төмнийхээ өмнөөс айлтхан мэдчилж байна. Сайхан шинэлцгээж байна уу та бүхэн? Сайхан шинэлцгээж байна уу. За тэгэхээр монголчууд бидний үндэсний их баяр сар шин гэдэг энэ баяр маань бас үнэхээр сайхан баяр. Монгол хүн Монгол дээлээрээ гож сэрэл сайхан одоо эдээ удаа бүхнээ дэлгэж тийм ээ хамгийн сайхан бүхнээ ярилцаж эх жилийнхээ амжилт өнгөрсөн жилийнхээ олонтын тухайг хөрөлдөж энэ сайхан бүхнийг ярилцдаг. Уран цаг ирж байна, дэлгэр цаг ирж байна. Тийм учраас ч гэсэн бид бас нэвтрүүлгээ дэлгэрэх цаг хэмээн нэрийдлээ. За Баян хонгор сум өнгөрсөн 40 жилийн хувьд бас олон сайхан ажлуудыг зохион байгуулж олд амжилтаар дүүрэн сайхан юм жил байлаа тийм ээ. Мэдээж одоо хүн болгон тийм ээ одоо эх жилийнхээ ажлыг төлөвлөж эх жилдээ хийсэн бүтээсэн одоо зүйлээ бас улам ахиуж хийх бүтээх зүйлээ төлөвлөж ингээд сайхан сар шны баяраа үргэлжлүүлдэг. Шинэ сартаараа учран золгодог. Учиртай. Тийм учраас бас тус сумын цэг дарга мөнх соёл танаас бас энэ нэвтрүүлгийнхээ халуун талаа яриаг эхлүүлъя гэж бодож байна. Өнгөрсөн жилд тийм ээ тус сум одоо ажлын явдал амжилт ямар байв тийм ээ эх одоо жилийн ажлын сайхан төлөвлөгөө гэдэг энэ бүхнээр бас одоо телевиз үзэж байгаа Монгол орны 408 зөвхөст одоо нутаг орноос санаж нутаг орныхонтойгоо одоо уулзсан юм шиг л болж байна гэдэг юм хүмүүс ярьдаг шүү дээ. Тэгээд техникээ хараа сууж байгаас үзэгч хүмүүндээ халуун сайхан мэдлэгээр энэ сайхан яриаг эхлүүлээч гэж таньсгасч байна. За баярлалаа. За ингээд өнөөдөр бас бид бүхэнтэй хамтран шинэ жилийн сар шны одоо нэвтрүүлгийг хийж байгаа ТV8 телевизийн хамт олондоо бас баярлж талархаж байгаагаа илэрхийлье. Одоо өнөөдөр телевиз үзэн сууж байгаа нийт Баян хонгор нутгийн зон олон та бүхэндээ гарч байгаа алтан унжлах тэмээх сар шины мэндийг өөд нь өргөн дэвшүүлье. Өнгөрсөн 2016 он буюу 40 жилд одоо Баян хонгор аймаг Баян хонгор сум маань бас ололт амжилтаар дүүрэн сайхан жил боллоо. Баян хонгор сум маань одоо түүхэндээ тоологдоогүй 30,303 хүн тоологдсон бас хүн ам маань маш сайхан өсөж байгаа. Аймаг маань бас өргөжөнд хэлж байна. За малчид маань бас энэ жил одоо 16 онд 144,000 мал тоолуулж байсан бол энэ жил 169,000 толгой мал тоолуулсан ололт амжилтаар дүүрэн байна. Хүн бас шаргалзуут багийн маань энэ сайхан залуу гэрүүл Отгон Баатар маань өнгөрсөн жил 1000 мал тоолуулж байсан бол энэ жил 1200 мал тоолуулж бас малчид залуу гэрүүлүүд үлгэр дуураар авсан ийм сайхан малчин залуу байгаамаа. Тэгээ бид бүхэн бас залуудаа ажлын амжилт, эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн ерөөй. Мөн бас одоо Баян хонгор сумынхаа залуучууд
иргэд хөдөлмөрчдийг одоо энэ сайхан залууг үнсгээр бас мал аж ахуйтай амьдралаа холбож зөв сайхан яваасаа гэж бас бид бодож өнөөдөр энэ сайхан залуу гэрүүл дээр нэвтрүүлгээ бэлтгэж байгаадаа бас баяртай байна. Ингээд одоо Баян онгор сумын маань түүхт 60 жилийн 2017 он буюу дахиад жилд одоо төхөж байгаа. Тийм учраас одоо Баян онгор нутгийнхаа Баян онгор сумаар өгүүлсэн Монгол орны өнцөг улам урд сууж байгаа нийт хонгор нутгийн ард түмэндээ сар шөнийн мэнд хүргээд түүхт 60 жилийнхаа ойд хүндэтгэлтэйгээр урьж байна. Та бүхэн маань бас аймаг орон нутгийнхаа баяр наадамд цаг зав ажил хөдөлмөрөө зохицуулж ирж оролцоорой гэж та бүхнийг хүсэж байна. Ариван их түүхтэй амжилт бүтээлээр дүүрэн байгаа Баян хонгор аймгийн төв нь засаг захиргааны нэгжийн хувьд 9 багтай байна. Хүн амын хувьд 2016 оны жилийн эцсийн байдлаар түүхэндээ анх удаа 30 мянгад хүрсэн төдийгүй албан ёсны статистик тоо баримтаар 30,303 хүн амтайгаар хонгор нутгийн зонгоолон алтан мөнжлөгт дахиад жилтэйгэн инхүү учран золглоо. За тэгээд өнгөрсөн жил бол маш сайхан олд амжилттай дүүрэн байлаа Баян онгор сумын хувьд. Яг одоо ирэх онд бол одоо тус сумын 60 жилийн ой болох гэж байна. Тэгэхээр 60 жилийн ой гэдэг бол бас түүхт 60 жил гэдэг бол бас маш их хугацаа тийм ээ. Энэ хугацаанд одоо Баян онгор аймгаас олон сайхан амжилт, Баян онгор сумаас олон сайхан одоо амжилт, олон сайхан одоо алдартнууд, олон сайхан авьяаснууд бол энэ сумаас одоо бас нутгийнхаа нэрийг тийм ээ. За цаашлаад Монголынхоо нэрийг төв дэлхийд зураатуулсан олон сайхан авьяас бэлэгтнүүд бол энэ сумаас төрөн гарсан гэдгийг манай үзэгчтэй монголчууд бол бас андахгүй сайн мэдэж байгаа болов уу тийм ээ. Тэгэхээр нөгөө хүн нэмбэл хүнс нэмэгдэнэ гэж монголчууд бас бэлгшээж ярьдаг шүү дээ. Яг энэ сайхан бэлэгт үгний адил бас тус сумын хүн амын тоо толгойч үсч тийм ээ. За мөн одоо тус сумын малчтын малын тоо толгойч үсч ингээд олон сайхан амжилттайгаар одоо энэ сайхан шинэ жилдээ орж байгааг одоо сонсоход их сайхан байна. За тэгээд 60 жилийн ой одоо ажил бол эхэлж байгаа вक्त тэгэхээр 60 жилийн ой хүрээнд бас олон сайхан ажлууд зохион байгуулагдах байх тийм ээ. Тэгэхээр энэ 60 жилийн ойн одоо арга хэмжээний мэдээлэлээс бас хуваалцаач тийм ээ. Ямар арга хэмжээнүүд болох уу? За тэгээд 7 сард бол одоо болно гэдэг товыг бас би сонссон. Тэгэхээр энэ талаараас яриагаа үргэлжлүүлээ. 60 бүтээлч ажил хийхээр төлөвлөд одоо албан байгууллага аж ахуй нэгжүүдийн дунд бас одоо өдөр тутмын гаргацсан ажиллаж байгаа мэт хүн 17 он маань бас улс орны хэмжээнд эдийн засгийн бас хүнд нөхцөл байдалд болж байгаа гэдгийг бол ард иргэд маань мэдж байгаа. Бид ихтэй хүнд байна гэд хойшоо суугааргүй одоо баяр наадмаа сум орон нутгаа хөгжүүлэхийн төлөө олон сайхан ажлыг авч хэрэгжүүлнэ гэж үзэж байгаа. Сумын хэмжээнд энэ жил бид хүн маань одоо хөрөнгө оруулалтын чиглэлийн саяхан бас нэг дуулууртай сайхан мэдээ бол Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар бас манай Баян онгор сумын 4-р багт 200 хүүхдийн шинэ цэцэрлэг баригдах төслийн бас ажил шийдэгдлээ. Дээрээс нь мэдхэн бас газар төлөвлөлтийн асуудлуудыг шийдээд явж байна. Энэ бол бас Баян онгор сумын одоо 60 жилийн үед барьж байгаа том бүтээн байгуулалт болно гэж харж байгаа. Мөн 6-р сургуулийнхаа 5-р сургуулийнхаа өргөтгөлийн ажлыг бас Баян аймгийн хэмжээнд явна. Одоо үргэлжлээд явагдана. Дээрээс нь Баян онгор аймгийн төвд одоо Баян онгор суманд ажилсаг төв худалдаа үйлчилгээ үйлдвэрлэл худалдааны төв байгаа. Ажилсаг төвөөрөө дамжуулаад жижиг дунд бизнес эрхлэгч одоо хуваарь хөдөлмөр эрхэлж байгаа гэр бүл залуучуудыг ажилдаа орлоготой болох тал дээр бас олон бүтээлч ажлуудыг хийн. Энэ ажил маань бас улсын төсвөөс 554 сая төгрөг суудсан. Одоо ажил нь хавар гээд энэ хавар эхэлж дуусаад 7 сарын үед баг ажилдаа ороод эхэлчих байх. Тэгэхээр Баян онгор сумын маань 500 орчим хүн ажлын байраар хангах бүрэн боломжтой болсон байгаа. За баярлалаа. Хонгор нутгийнхныг монголчууд тэгж ярьдаг тийм ээ. Бид ч бас өөрсдөө тэгж ярьдаг. Манай хонгор нутгийнхан бол адуун хонгор, айргийн хонгор, итгэл нь хонгор, сэтгэл нь гэсэн хонгор ийм сайхан одоо ард түмэн тийм ээ. Тэгэхээр ер нь одоо Монгол орны, ер нь нутаг орны хамгийн гол баялаг, хамгийн бас өөр царай болж явдаг тэр сайхан зүйл бол мал аж ахуй гэдэг шүү дээ. Тэгэхээр манай Баян онгор аймгийн хувьд бол одоо малынхаа тоо толгоогоор тийм ээ ер нь одоо үйлчлэлийн байдал за тэгээд одоо өнгөрсөн онд эрүүл малтай аймаг боллоо гэх зэрэг бас олон сайхан яриад байвал дурдаад байвал олон сайхан зүйлүүд байна. Говь хангаа хоссон хонгор нутгийн төмөн олон өнгөрч буй мэчинжилдээ сумын нийт малын тоогоо 169,373 болгон өсгөн үржүүлж өмнөх оныхоос 20 гаруй мянгаар өссөн дэвшилттэй жил болон өнгөрсөн байна. Үүнээс 67,000 орчим мал төлөлж эрэгчлэлд малын тоог нэмэхээр байна.
Мал дагвал ам тосно гэж Монгол түмэн бэлэгшээдэг. Энэхүү буянт малыг маллан малынхаа ашиг шимийг хүртэж буй 440 малчин өрх тус суманд ажиллан амьдарч байна. За дэлгэрэх цаг нэвтрүүлгийн тухайд бол өнөөдөр Баянгор сумын Шаргалжууд 8 дугаар угийн сумын сайн малчин Хотгонбаатарын гэрээс одоо ингээд үргэлжлэж байна. Тэг өнөөдөр бас энэ нэвтрүүлгийг одоо зохион байгуулсан бидэнтэй хамтран ажиллаж байгаа олон сайхан одоо нутгийн удирдлагууд юм. Энэ сумын энэ багийн олон сайхан одоо иргэд маань нэвтрүүлэгт оролцож байна. Тэгэхээр түүний төрөөс бол яхаа аргагүй одоо өнөөдрийн гол баатар болсон гэрээ эзний одоо эзэнтэйгээ бас бяцхан хооронд ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр яг одоо Саршны баяр үндэсний сайхан баяр маань болж байна. Юун төрөнд та Монгол түмэндээ Саршны баярын сайхан мэдлэгийг төвшүүлэх байх тийм ээ. Саршны сайхан мэдлэгээс байна. Тэгээд энэ хүрэлцэн ирсэн ТV8-ийн та бүхэндээ болон Баянгор сумын засаг даргын хамгийн газрынхан та бүхэндээ сар шиндээ сайхан жилдээрээ дэлгэрээ инком хөндлөн төрлөөрөө 40 амгалан байгаараа гэж хүсэн ёроо. Тэгээд би одоо амбул эхнэр хүүхд хоёр хүүхдийн хамт амьдардаг 10 хэдэн жил 20 жил мал маллаа. За энэ жилийн тухайд бол Баянгор аймаг, Баянгор сум ер нь одоо энэ Шаргалжууд 8 дугаар багийн малчид маань одоо энэ сайхан өвлийг бол өнтэй сайхан давлаа. За тэгээд өрн цаг дэлгэр цагтайгаа бас сайхан одоо өнтэй орж байна. Тэгэхээр энэ жилийн ер нь өвлжилтийн тухайд бас өвлжилт ямар байв тийм ээ. Цас дурхан ямар байв энэ талаар бас та ярьж байна. Засууд нь гайгүй. Энэ жил ерөөсөө зундаа сайхан хурдтай сайхан зам болсон. Өвөлдөө сайхан өнтэй боллоо. Сайхан өвлжлөө. Тэгээ одоо энэ багийнхаа хамт олон болон Баянгор аймаг намайг таньдаг бүх найз нөхөд хамт олондоо эрүүлэн хад жаргал сайн сайхан мөхний өссөн ёроо эрэг жилдээ илгээрээ инкомлон төрөлөөрөө 40 амгалан байгаараа гэж хүсэн ёроо. За гэлалаад байна. Ингээд дэлгэрэх цаг нэвтрүүлэг маань үргэлжлэж байгаа үзэгчтэй. За өнөөдрийн тухайд бол хонгор нутгийн тийм ээ бас одоо Монголдоо за Монгол төдийгүй бас одоо дэлхийд гайхагддаг Шаргалжууд тийм ээ энэ сайхан одоо аршаа энэ сайхан нутаг уснаас ажиллаж амьдарч энэ сайхан буянт малаа маллаж одоо аж ахуйгаа үргэлжлүүлж байгаа олон сайхан уран бүтээлч залуучууд малчид маань ингээд оролцож байна. Ингээд бүгдээрээ нэвтрүүлгийн хамтдаа үргэлжлүүлцгээе. За дэлгэрэх цаг нэвтрүүлэг маань дуу хууртай сайхан үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Яг одоо үзэгч та бүхнийг бол Баянгор аймгийн Баянгор сумын 8 дугаар багийн мянгат малчин Хотгонбаатар ахыхаа гэргийтэй уулзуулаад байна. Сайхан орж иж байна та. Сайхан орж сайн уулзсан та бүхэндээ баярлалаа. За бичэн жил маань бол та бүхний маань хувьд бол одол дамжилттай сайхан жил болж өнгөрч байгаа тий. Тэгээд засвал багтай үнэхээр сайхан үйл болж байна энэ жилдээ. Үнэтэй сайхан үүлдэж уран цагаа огтаад ингээд мал хуугын төлөлтийн ажлыг биелэн хүлээж авах гээд цаашинтайгаа залгаатай байж байна. Одоо бол мал төлөлөө эхэлсэн байгаа юм. Даганд арай мал төлж өглөө 3 сар 15-аас эхэлсэн маань. 2016 онд мянгат малчин болсон гэсэн тийм. 2016 оны 2015 оны 16 онд одоо дахиад 1000 мал толжод байж байгаа. 2017 онд болоос одоо ирж буй дахиад жилдээ болоос олон сайхан ажлуудыг болоо төлөвлөсөн байгаа. Тэгээ олон сайхан амжилтууд төлөвлөд цааш нь өргөжлүүлэн мал хуугаа өсгөн өргөжүүлж явна гэж бодож байгаа. Танах бол бас цагаан идэгээ боловсруулдаг ах юм. Цагаан идэ малын ашиг тэмээс одоо яг юугийн ашиг гэдэг тийм малын ашиг чимээс манайхан ашиг өгсөн нэгтэй сүү цагаан идэ мах сүүгэн боловсруулж аймаг сумдаа нийлүүлж шалгалзууд асан зүйлдээ бас өргөнөр өргөж арт өмнөд өгж санхүү олсон ашиг шимээ амьдрал ахуйдаа хэрэгэлдэг. Голдож ер нь ямар төрлийн мал вэ? Манайх одоо хонь ям огцоо бог гоцоо малтай. Энд боглоос бусад малыг бодлоос нэлээ арчиж байгаа малгай ихтэй байна. Тэгээ бод малыг бодвол бог бас алтгай ихтэй. Ямаа хонь төрөнгө бод уул цуухан юм малтай байгаа. Тэгээд за телевизээр хөрмөн оторч явцсан хидаа дуу хонтойгоо одоогоор үлдчих бид. Танаа сарлагтай сонсон сарлагын сүүгийг болоос бусад одоо Монгол ханы сүмнээс илүү их өтгөн уург ихтэй гэж сонсож байна. Тэгээ уург ихтээс өрөм ааруулн сайхан гардаг. Сарлагын өрөм бол нэлээ төвтэйсээ өчиж өргөнөө дэлгэж худалдаанд үлсийн төв амьдрал хаваад ирэлдэг.
За сар шинийн баярын өдрүүд бол үргэлжилж байна. Тэгэхээр бас телевиз үзэж байгаа үзэгчтэй болон үзэгч олондоо ах トゥ хамаатан сандаа сайхан сар шинийн мэндчлэгийг төвшөлгүй байлаа. За шаргалзуудын 8 дугаарынхаа басгав. Захиргааны хүрэлцээсэн захиргааныхандаа та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсэж цаашиндээ сайхан шинээр эрсдэлтэй илгээрээ хамгаалтан төрлөөрөө төвшин хамгаалан байгаа гэж өрөө. За баярлалаа сайхан шинэлээрээ. За сайхан шинэлээрээ. За үзэгч та бүхэнд маань дэлгэрэх цаг нэвтрүүлэг маань үргэлжлэн хүрч байна. Үзэгч та бүхэн маань нэвтрүүлгээ үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. За манай Монголын хөдөө аж ахуй сүүлийн 10 жилийн хугацаанд маш их ололттой мал аж ахуйн салбарт бол хэхэн одоо ололтыг авчирч байна. Манай одоо энэ өнгөрдөг бичгийн жилд бол манай Монгол улс 60 гаруй сая малтай боллоо. Баян хонгор аймгийн 4.2 сая малтай болсон. Манай Баян хонгор сум 169 мал 1000 мал одоо тоолсон энэ түүхэнд байгаагүй ийм юунуудыг одоо ололтуудыг авчирлаа. Энэ байна одоо бас манай малчин төмний юм байна. Энэ бүтээл зүтгэл гавьяа юм аа. Тэгээд одоо бас энэ Утганбаатарын одоо суурьт ирж ТV8 телевизийн одоо хамт олон одоо энэ сайхан нэвтрүүлгийг одоо бэлдэж байгаад бахалтай байна. Тэгээд энэ хөдөө аж ахуйн салбарынхандаа болон одоо Баян хонгор аймгийн тэр тутмаа Баян хонгор сумынхандаа одоо энэ шинэ гарч байгаа дахиад жилдээ амар амгалан сайн сайхан байхын бэлэгдэл төвшүүлээ. Монголчууд бидний үндсэн их баяр сар шний баяр гэдэг бол эдээ цагаагаа дэлгэн тавьж за дуу хуур инээ төр хөг аялгуугаар одоо гэж уцан залгадаг ийм сайхан баяраа. Тэгэхээр өнөөдөр бас Баян хонгор сумын засаг даргын тамгын газрын хамт олон замун одоо энэ нутаг орны сайхан залуучууд залуу малчид гэдэг олон сайхан хүмүүсээс нэвтрүүлэгт маань оролцож байна. Аялгууд дөгөө одоо цэнгүүн аялгууд дөгөө баярыг бол үнэхээр зөөлхийн аргагүй байдаг. Тэгэхээр өнөөдөр бас тус сумын засаг даргын тамгын газрын ажилтан Ариун болд маань одоо цэнхэрлэгцээ үзэн суугаа Монгол түмэндээ зам өнөөдрийн бас нэвтрүүлэгт оролцож байгаа олон сайхан зочдтой зориулсан өөрийн нэгэн сайхан аядуугаар одоо аядууны имзэлгээ төсөөлөхөд бэлэн болсон байна. Ингээд сайхан аялгууд дуугаар нэвтрүүлэг маань та бүхэнд хүргэлцэн өгч байна. За юуны өмнө бид бүгдийг зорж ирж энэ дэлгэрэх цаг гэж нэвтрүүлэг хийж байгаа ТV8 телевизийн хамт олонд ажил хөтөлбөрийн өндөр амжилт хүсье өрөөё. Тэгээд ирж үе дахиад жилдээ дэлгээрээ энэ хамгаалтан төрлөөрөн төвшин сайхан мөн сонсон 9 цагаан хүссэн сэтгэлчлэн бүтгийн үлзийвлэгч өрөөдөг өөдөд нүргэн төвшүүлж нэгэн дугаар аяарья. Хүрэн толоо
өвлийг үнтэй давж урин хавартай золгон байгаа хонгор нутгийн зонголон энэ жил түүхт 60 жилийн он баяраа тэмдэглэнэ. Хийсэн бүтээсэн ажилтай, хийх бүтээх чин хүсэлтэй тус сумын залуус улиран одож буй 2016 онд амжилт бүтээлээр дүүрэн ашиг шимэгтэйгээр арвин их туршлагатай дуу хууртайгаар Баян хонгор сумынхаа түүхт 60 жилийн ойтойгоо энэхүү учран золгож байна. За Баян хонгор сумын түүхт 60 жилийн энэ жил тохиох гэж байна. Тэгэхээр энэ ой зориулсан бас олон цагаан арга хэмжээ ажлууд бол одоо эхнээсээ хэрэгжиж тийм ээ хийгдэж эхэлж байгаа бох. Тэгэхээр та бүхэндээ бас нэвтрүүлгээ за мөн одоо энэ 60 жилийн ой хүрээнд болох гэж байгаа бас энэ ойн баярын тухай бас мэдээллийг бидэнтэй буюу нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчтэй за яг одоо Баян хонгор сумын уугуул суугуул иргэдтэй бас энэ сайхан мэдээллээс хуваалцааж хэмээн Баян хонгор сумын засаг даргын хамгийн газрын дарга Хөрлбаатарыг одоо урьж нөхөн сайхан мэдээллийг бас хуваалцсан сайхан яриагаар дэлгэрэх цаг нэвтрүүлгээ бүгдээрээ хамтдаа үргэлжлүүлцгээе. За гурван бүсийн сайхан нутагт мань ирж одоо энэ дэлгэрэх цаг нэвтрүүлгийг хийж байгаа. Тэгээд дэлгүүрийн хамт олондоо сар шинийн мэд төвшүүлье. За манай Баян хонгор сум 9 багтаа 30 мянган хуамтай 8,000 гаруй өрхтөө одоо хүн ам маань жилээс жилд өсөж одоо зах зээлийн ханжаамаар өөрийнхөө ханжаамаар бас хөгжиж байна. Баян хонгор сумын засаг даргын хамт олон маань бас энэ бэлтэн жилд бас төрийн захиргааны чиг үүргийг хэрэгжүүлэхээс гадна бас улсын хэмжээнд бас архивын үйлдвэрлэх нэгдүгээр байранд орсон. Онцгой байдлын ерөнхий газар зохион байгуулсан гамшигт хамгаалах үлдэх сургуульд бас амжилтаасаа орж 3 дугаар байранд орсон. 5 аймгийн бүсийн тэмцээнд бас шилжээ явах цам авсан гэсэн олон сайхан амжилттай үзүүлсэн. Баян хонгор сумын маань 60 жилийн энэ 17 онд тохиож байгаа. Бид одоо маань тэмдэглэхээр бол бас олон сайхан ажлыг зохион байгуулж байна. За юуны төрөнд бол хүмүүс маань өдөөс өдөрт өсөж байна. Тийм учраас бол 60 жилийн огтж бол бид нар хамгийн гол хийх гэж байгаа ажил бол одоо энэ хотын соёлыг төлөвшүүлэх. Хүн ам маань ихсэж байгаа учраас одоо энэ хүрээлэн буй орчинтойгоо илдэг зүйлээ харьцах, орчны бохирдлоо багасгах, тооцолтыг багасгах чиглэлээр бол одоо олон ажлыг зохион байгуулж байна. За 60 жилийн хүрээнд одоо энэ 60 жилийн уурал төхийг бүтээлсэн ахмад наснуудаа алдаршуулах мөн тамгын газрын ажилчин албан хаагчтай хаан нийгмийн асуудлыг шийдэх за мөн албан хаагчтай одоо сургаж мэдлэгийг нь дээшлүүлэх чиглэлээр бол одоо олон ажлыг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. За энэ хүн ам ихсхийн хэрээр бол одоо захиргаа эргэн хоёрын харьцаа бол холдож байна. Энийг бол бид нар зөвхөн 60 жилийн хүрээнд хотын соёлыг төлөвшүүлэх тэгээд энэ соёлыг дээшлүүлэх чиглэлээр ажил зохиох биш. Эргэн захиргаа хоёрын хамтын ажиллагааг одоо ойртуулж бид одоо сумд биш хотод амьдарч байна гэсэн төлөвшлийг одоо иргэдэд суулгаж одоо иргэний үүргийн хангалтыг дээшлүүлж тэгээд энэ хүн амын төвлөрлөх гэж одоо холбогдуулан энэ иргэд рүү чиглэсэн олон ажлуудыг хийж одоо төгс төлөвшүүлэхээр ажиллаж байна. За бидэнтэй зөвхөн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дэлгэрэх цаг нэвтрүүлэг маань та бүхэнд бас үргэлжлэн хүрсээр байна. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт бол Баян хонгор сумын бас төр захиргааны удирдлагууд олон одоо бас эрх мөндөд хүмүүс оролцож байгаа гэдэг нэвтрүүлгийн бас үзэгчтэй хэлж байсан. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн халуун талын цагийн ярилцлагыг тус сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батбаяр танаас би үргэлжлүүлье гэж хүсэж байна тийм ээ. Тэгэхээр өнгөрсөн одоо оны тийм ээ сайхан амжилт гэдэг олон сайхан зүйлсийг бас сонсоход бол үнэхээр ажил ихтэй за эх жилд бол бас хийх ажил ихтэй тийм ээ 60 жилийн ой гэдэг ийм олон сайхан ажлын төлөвлөгөөтэй бас шинэ оноо өгдөж байгаа хамт олонны баярын сайхан мэдлэгээр одоо нэвтрүүлгээ үргэлжлүүлье гэж байна. За юуны өмнө бас энэ сайхан үнэтэй өвлийг сайхан давж энэ сайхан өрн сайхан хавар цагтай золгож байгаа нийт малчид хөдөлмөрчид за тэр дундаа манай Шаргалзуут багийн энэ сайхан малчин залуугийн цуглаж байгаа бид бүхэн их баяртай байна. Тэгээд ер нь малчин түмэн маань бол энэ өвөл бас их
сайхан өнтөө давлаа. Одоо бид хэд сая ирээд ярьж ялаа. Одоо энэ гадаа энэ адуун сүрэг мал хараад их сайхан намраар орсон байна гэдэг. Их сайхан үйл болсон байна. Тэгээд Баян онгор сумын хэмжээнд бид нар одоо энэ 17 онд 60 жилийн түүхт 60 жилийн хоог тэмдэглэл өнгөрүүлнэ. За энэ ойн огтж одоо бас нэг ажил бол бид нараас энэ сайхан сар шинийг бас энэ залуу малчнуудаа огтж байгаамаа. Тэгээд энэ Монгол хүмүүс нэг амны үлгээс аштын бэлэг гэдэг энэ сайхан бас үйл үнтэй ороод мал сүрэг тарган байна гэдэг бас энэ 17 он бас бид бүхэнд бас сайхан он жил болох байхаа гэсэн ийм өрөөл байна. Тэг ингээд энэ сайхан өдөр нийт одоо монголчуудаа тэр дундаа Баян онгорчуудаа сар шинийн мэнд төвшүүлж сайн сайхан бүхний хүсье өрөөё. За гэлэл та бүхний ажилд бас өндөр сайхан амжилтыг хүсье өрөөж байна. Тэгэхээр одоо Баян онгор сумын төр захиргааны удирдлагуудын хувьд л одоо эх жилийн хөгжил тийм ээ 60 жилийн ой гэд маш олон сайхан ажлуудыг бол зэгцтэй сайхан бодож тийм ээ төлөвлөж ингэ сайхан ажиллаж байгаа. Тэгэхээр нэвтрүүлэг манаас та бүхэндээ үргэлжлэж байна. Баян онгор сумын засаг даргын орлогч Соронзон Баатарынхаа салон сайхан мэдлэгээр нэвтрүүлгээ үргэлжлүүлье. За юуны өмнө одоо сэхэрдлийг үзэн суугаа нийт Монгол түмэндээ тэр дундаа Баян онгор аймаг Баян онгор сумынхандаа сар шинийн мэнд өргөн төвшүүлье. Өнгөрсөн 16 он бол Баян онгор аймгийн хувьд ер нь их сайхан үйлчлэлт их сайхан жил болж байна. За одоо ингээд бид хэд маань өрн сайхан хавартаа газлаад сар шинэ тэмдэглээд ингээс авч байна. Энэ бол Баян онгор сумын шалгалжууд 8 дугаар үеийн малчин юм лээ. Тунбаатар гонд одоо хүрэлцэн ирээд ингээд өдрөлгийг хийж байгаа баяртай байна. Тэгээд энэ жилийн хувьд бол Баян онгор сум бол одоо түүх 60 жилийн ой төхөж байгаа. 60 жилийн хувьд тохиолдол маш олон ажлууд хийгдэнэ. Тэрний хамгийн том ажил бол ойн баярын арга хэмжээ байгаа. Ойн баярын арга хэмжээнд дээр одоо Баян онгороор омголдог тэр сумаа Баян онгор сумаа Баян онгор аймгийнхаа төвөөр омголдог одоо залуучууд, ахмад буурлууд, хүүхэд залуучууд та бүхнийг ойн баяртаа үргэлжлэн ирэхийг одоо хэлж байна. Баян онгор сумын засаг даргын хамгийн газрын зүгээс одоо урьж байна та бүхнийг. Өнтөө сайхан өвлжиж одоо өрөн хавартаа зулсан сар шинэ мэндийг одоо нийт Монгол зоолондоо Баян онгорынхондоо өргөн төвшүүлье. За тэгэхээр энэхүү нэвтрүүлэг маань айдуугаар та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Баян онгор сумын засаг даргын хамгийн газрын мэргэжилтэн Бат Эрдэнэ өнөр жаргал нарынхаа аялгауц сайхан дуугаар дэлгэрэх цаг нэвтрүүлэг маань үргэлжилж байна.
сэтгэлийн гэгэн хайрыг хүндэтгэж яваарай. Уйсгэн холдохон угийгэн сандаа. Үнэн сэтгэлийн гэгэн хайрыг хүндэтгэж яваарай. Хоногон горож бодомагадахраа. Хонгор сэтгэлийн гэгэн хайрыг хүндэтгэж яваарай. Хүндэтгэж яваарай. Морин хурдан суман мэргэн бүхэн хүчтэй хонгор нутгийнхан өнгөрсөн бичэн жилдээ улсдаан, аймагтаан олон сайхан амжилтуудыг гаргаж чадсан. Ирж буй алтан унжлагт дахиад жилдээ амжилтаан тэд ахиулан ажиллах нь дамжиггүй. За ингээ Монголын маань ард түмэн сар шиндээ сайхан шинэлцгааж байна уу. За ингээ Монголынхоо олон мянган уяачтай одоо сар шинийн мэнд дэвшүүл шаргал зүйтэй хорд уяачтай холбооноос одоо сар шинийн мэнд дэвшүүлж нэг ерөөл хэлье. Зэ намын зинхэр зандан хүрнийн удам та норов хүрэн хонгор зэрдийн өгшил та элбэхэрийн гайхам хурдыг дурайсан идэрхэрийн өр хоочиг залгасан Наавчин наран адил тэнгэрийн адил зүстэй намын зөвхөс талсан бараа ширтсэн наавчин хөөрхөн жих юугаан салбуулан нарийн урт хөзүү юугаан гухайлган эрднийндээ дэл толгой юугаан өргөн идэр цагаан шүдтэй юугаан ярал зуулан эзэн хүнээ харан ившээдэг. Шаргалжуудын хурд уяачдын холбооны тэргүүн дорцсонтой яг одоо уулзсан байна. Тэгээд мөн одоо бас яг нэвтрүүлэг үзэж байгаа Монгол түмэндээ тэр дундаа бас уяач түмэндээ тийм ээ адуучин Монгол түмэндээ бас сайхан сарсны баярын мэдлэгийг зөвшөөрөх хаа. За үүний зэрэгцээгээр бас тус холбоо тийм ээ хязгаарс гэж үйл ажиллагаа явуулав. За тийм одоо магадгүй бас энэ багт энэ холбооны бас олон сайхан уяачдыг бас алдаршуулан ойлоо бас энэ цаг хугацаанд ярилцвал. Ингээ цэнхэр дэлгэцээ үзэн суугаа нийт Монголын ард түмэнд болон нийт уяачтай эрд зугаа дахиад жилийн сар шинийн сайхан мэндийг дэвшүүлье. Тэгээд манай шаргал зүйтэй хурд уяачдын холбоо нь 2009 онд байгуулагдсан. Үүсгэн байгуулагдаад одоо 8 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За манай уяачдын холбоо манай шаргал зүйт бол бас дээр уяасаа бас сайн уяачтай сайн хурдан хүлээвтэй байсан. Тэгээд Баян хонгор аймгийн 40 50 60 жилээр бас 3 ойгоор бас манай гомг гэдэг уяач маань их насны 3 4 хүртчихсэн тийм сайхан амжилттай бас шаргал зүйт манай тийм бас хурд хөлгөлөгтэй. За ингээд нийт Монголынхоо уяачтад улсын болгоно харагдаж адуунд нь босоо оног төрхийг үлдээтэй өрөөлөд өргөн бай төвшүүлээ да. Нийт шаргал зүйтэй болон сар шиндээ сайхан шинэлэрэ гэж хүсээрэй. Баян хонгор аймгийн Баян хонгор суманд бахархмаар, биширмээр олон сайхан гайхамшигт байгалийн үзэсгэлэнт газрууд бий. Үүний нэг нь шаргалжуудын халуун аршин юм. Шаргалжуудын аршин нь хангай нурууны өвгөрийн эртний галтуулын тогтц бүхий өндөрлөг улсаар хүрээлэгдсэн уулсан цэвэр цэнгэг гар бүхий тогтун уур амьсгалтай. Эрдэнэ мэт энэ аршин нь эрт дээр үеэс нөөдрийг хүртэл газар газрын хүмүүсийг эмчлэн сувилдаг овдстай аршин юм. Газар доороос ориглох халуун аршины онцлог нь нэг дор халуун хөдөн хоёр аршин усыг хэрэглэх боломжтой байна. Эрт дээр үеэс энэ аршиныг 108 төрлийн 404 өвчнөд таарна хэмээн аршинд орж ууж эмчилдэг байжээ. За Баян хонгор сумын хувьд бол шаргалжууд аршин сувилууд одоо яхаа аргагүй Монгол орны өнцөг булан бүрээс шаргалжууд аршин сувилыг зорж ирж амардаг, эмчлүүлдэг тийм ээ. Яг Баян хонгор сумын нутаг дэвсгэрт оршин байгаа 8 дугаар багийн нутагт оршин байдаг. Энэ гайхалтай сайхан бас нутаг бас аршин усны тухай бас энэ нэвтрүүлгээр тийм ээ одоо бидэнтэй суулцаач гэж би нэг хүнээс хүсэл тавьж байна. За энэ хүн маань тус одоо сумын 8 дугаар багийн иргэдийн хурлын дарга Баян жаргал маань бас өнөөдөр энэ хүн нэвтрүүлэгт
хүрэлцэн ирж оролцож байгаамаа. Тэгэхээр танд бас саршны мэндийг хүргэе тийм ээ. Шаргалжууд юм энэ сайхан одоо аршаан сувлал энэ 8 дугаар багийн нутаг усны сонцлог юуны тухай та сайхан яриад илгээч гэж хэлж байна. За сайн байцгаана уу. Өнөөдөр энэ сайхан бэлэг тэмдэглэлтэй энэ сайхан өдөр Малчны хотод байна ирж энэ сайхан нэвтрүүлэг хийж байгаа. TV8 телевизийн хамт олонд болон Баянгор аймгийн засаг даргын тамгын газар иргэдийн хурал тамгын газрынхаа чин сэтгэлийн баярын мэндийг хүргье. Тэгээд мөн энэ хөө саршны босгон дээр нийт малчтаа тэр тусмаа Баянгор аймаг Баянгор сумынхаа тэр тусмаа бүр шаргалжуудынхаа малчтад онцлон энэ өдрийн Түмэн амгалан айлтан мэдлэе. Өрн цаг ирж байгаа энэ сайхан алгар сайхан өдөр дэлгэрэх цаг гэсэн энэ хүү сайхан нэвтрүүлгийг хийж байгаа та бүхэнд маш баярлалаа. Тэгээд манай шаргалжуудаа болохоор дэлхийн тусгүй энэ сайхан ашаанаараа алдартай одоо Баянгор аймгаас 60 км-т байдаг ирсэн мэдэх баг. Гэхдээ манай энэ нутгаар дайрахгүй өнгөрдөг шууд ирэхгүй буцдаг тийм хүмүүс байдаг. Тэгээд түүх 60 жилийн хойгоор ирэхдээ нутгийн онгон хөгтүүд болон холоос зорж ирсэн хүмүүс байна. Заавалч хөрж буцдаг, ирдэг, уудалж амтай. Тэгээд та бүхнийгаа эрүүлэн сайн сайхан байхыг үлжээтэй эрүүлэг өргөн төвшүүлье. За би бол Шаргалзуутад төрж өссөн хүн. Тэгээ Шаргалзуутын Аршааны Бардан гэдэг газар төрж өссөн хүн. За Аршаан маань бол улстай дэлхий товархон ийм сайхан аршаан. Одоо халуунаараа хамгийн халуун аршаан тооцогдож 90 градус халуунтай өвөл зун хавар намраг энэ аршааны чанар бол ерөөсө хизээд өөрчлөгддөггүй энэ чанараараа байдаг. Аль ч улиралд ирсэн энэ чанарын аршааны чанар бол хэвээрээ байдаг. Энэ аршаан маань бол одоо яг ашиглаж хэрглэж байгаа нь 108 болохоос биш ундраг бол 300 гаруй. Ундрахтай ордог уудаг шавшдаг одоо замган аршаан гэх мэтлэн ингээл олон төрлийн аршаанаар манай энэ аршаанд үйлчилж байгаа. Өнгөрөх 2016 онд маань Шаргалжууд засгийн ямал сүрэг 50,000 мал тоолуулж өссөн дүнгээр байгаа. Нийт малчууд ард иргэд маань эрүүлэнх саруул сайхан өнтөө өвлийг давж байна. 2017 он маань Шаргалжууд засгийн нийт малчууд ард иргэд маань ажил үйлс амжилт бүтээлээр өрнөн дэлгэр байхыг нийт малчууд ард иргэдтэй хүсэн өрөөж байна. За ингээс та хүмүүс сар шиндээ сайхан шинлээрэ. За баярлалаа үзэгчдээ. Тэгэхээр дэлгэрэх цаг нэвтрүүлэг маань инхүү Баянгор сумаас Баянгор сумын Шаргалжууд 8 дугаар багаас та бүхэндээ инхүү хүрсээр байна. Тэгэхээр Баянгор сумын хувьд бол олон сайхан амжилт бүтээлтэй, олон сайхан одоо ярих тийм ээ, олон сайхан бахархууштай зөвлөлтэйгээр нэвтрүүлгийг инхүү үргэлжлүүлж байна. Тэгэхээр тус сумын одоо засаг даргын тамгын газрын бас залуучууд, олон сайхан мэрэгжилтнүүд тийм ээ, энэ одоо албаагчид маань одоо төрийн ажлыг хийгээс гадна мөн одоо яг нэвтрүүлэлтнүүдээр зориулж бас олон сайхан аялгууд дуу, сайхан мэдлэгээнүүдийг бас бэлдсэн байгаа. Тэгэхээр та бүхэндээ нэвтрүүлгээ мөн одоо тус сумын засаг даргын тамгын газрын мэрэгжилтэн эдэр баясгалан шинэ бэлэг нарынхаа аялгууд сайхан дуугаар нэвтрүүлгээ үргэлжлүүлье. Chama
Энэ нутгийн бахархал болсон энэ нутаг усандаа төрж өссөн өнөөдрийн энэ нийгэмд амжилтааран ажил хөдөлмөрөөрөө бусдыгаа манлаж нутгийнхаа нэрийг өндөр дөргөж цаашлаад Монгол эх орныхоо нэрийг дэв дэлхийд зураатуулж яваа олон алдартнууд энэ сумаас мэндэлсэн байдаг. За Баянгор сумын цэцлэргийн тамгын газар болон одоо иргэдийн төлөвчтэй хурлынхан хамт олон маань бид одоо 2016 оныхоо ажлыг дүгнэж амжилт ололтоор дүүрэн ажил үйлсээр баялаг ийм сайхан жил болж өнгөрлөө. Бид бүхний хувьд одоо 2016 он бол зун зуншлах сайхан өвөл үнэтэй хүн ам маань өссөн мал нь одоо 5 төрлөөрөө өссөн ийм сайхан үр өгөөчтэй жил болж өнгөрч байна. Одоо гарч буй алтан унжлах гэмэх дахиад жил маань бас бид бүхэнд ивэл гიშгэ хайрлсан байгаль дэлхийд дэлгэнсэн одоо ажил үйлс нь өөдрөг хөтөмжтэй сансан хөлтөнд бүтэж байх ийм сайхан гэгээтэй сайхан жил болно гэдэгт бид бүхэн итгэлтэй байна. Мөн өнөөдөр бас одоо бид бүхэнтэй хамтдаа байж өнөөдрийн сайхан нэвтрүүлэгт оролцсон Отгонбаатарын гэр бүл Шаргалзууд 8 дугаар үеийнхээ хамт олонд бүгдд нь бас одоо ажлын амжилт, эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье. Одоо удахгүй болох Баянгор сумын маань төвхт 60 жилийн ойд одоо зориулж манай тамгын газраас хийж бүтээх ажлууд маш их байгаа. 60 бүтээлч ажлын одоо өдөр дөмжинд гарсан албан байгууллагууд саналаа хөргүүлээд ирсэн. Одоо Монгол орны өнцөг улам бүрт сууж байгаа ард иргэд маань ч гэсэн бид бүхний энэ баярын үйл ажиллагаанд ажил амьдралаа холбож авсан Ахмад өвгийнхэн маань ч гэсэн санал бодлоо маш их ирүүлж байгаа. Тэгээд бид бүхэн сумынхаа төвхт 60 жилийн ойд зориулсан бас түүхэн намаа хөвлөхээр бэлтгэл ажилдаа гарсан байгаа. Энд одоо бид үе үеийн ахмадууд Баянгор хотын хөгжлийн төлөө гар үе оролцож авсан Ахмад бурал үеэсээ өсвөлээд өнөөдрийг хүртэл хамтдаа байгаа хамт олноо тусгасан ийм сайхан бүтээл гаргана гэдэгтээ одоо итгэлтэй байна. Ингээд одоо Монгол орны өнцөг улам бүрт сууж байгаа Баянгор сумын болон Баянгор хотын нийт иргэдтэй одоо сар шинийн мэндийг төвшүүлээд одоо удахгүй болох төвхт 60 жилийнхаа ойд хүрэлцэн ирж бид бүхэнтэй амьдралынхаа түүхэн одоо хугацааг өнгөрөөсөн үе үеийн ахтууд маань хамтдаа өнгөрөөнө гэдэгт итгэлтэй байна. Тэгээ та бүхнийг бид бүхний одоо зохион байгуулж байгаа ойн арга хэмжээнд маань итэг зүтгэл гаргаж санаачлаг гаргаж оролцоорой гэж хүсэж байна. Ингээ та бүхэн маань сар шинэ сайхан шинлээрээ илгээрээ инх хамглан төрлөөрөө төвшин хамглан байхын үлзийтэй өрөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Ойхангаа нутгийн маань тэр дундаа Баянгор сумаар угссан хүн бүхний хүндэтгэх түүхт 60 жилийн ойн баяр энхүү алдан унжлагт дахиад тохиож байна. Ариун баялаг түүхтэй Баянгор сум улиран одож буй гал бичин жилийн хувьдч өр өгөөж буйнаа харамгүй хайрлаж амжилт бүтээлээр арвин байлаа. Хонгор нутгийн зон олон маань үнэтэй сайхан өвлжиж Эрдэнэт мал сүргэн 160 мянга гаруй болж өсөн арвжжээ.
Баян хонгор сумын 60 жилийн ойд зориулсан дэлгэрэх цаг нэвтрүүлэг энэ хүрэн өндөрлөж байна. Та бүхэндээ ирж буй гал дахиад жилдээ идэ цагаа элбэг дэлбэг эрдэм соёл уламж төгөлдөр айл гэрт тань аз жаргал дэлгэрч байхын үлзий төрөлийг өргөн дэвшүүлье. Мөнх тэнгэрийн дор хонгор нутаг минь өөдлөн дэвжиж өргөжин жавхаажих болтугай. Сар шиндэн сайхан шинлээрэ.